Сайн бацхан уу ерөнхий боловсролын авьяа сургуулийн 10 анги хамт олонны бүтээл. Хичээлийн сэдв маань хүний цусны эргэлтийн эрхтэн төвлөрсөн. Зүрхийг урдаас нь харууллаа. Доороос нь, ардаас нь, дээрээс нь, хажуу талаас нь. Дэгвэл дундуур нь зүсэж үзэх үү? Энэ бол хүний зүрхний дээд болон доод үеийн судас. Энэ бол хүний зүрхний баруун тусгуур. Энэ бол хүний зүрхний 3 хавтаст хавтдаг юм. Энэ бол хүний зүрхний баруун хав. Энэ бол хүний зүрхний уушигны талсаран хавтдаг юм. Энэ бол хүний зүрхний уушигны артерийн судас. Уушигны артерийн судсаар венийн цус явах бөгөөд энэ нь хүний зүрхний бага эргэлт юм. Бяцхан шинжлэх ухаанч минь 3D уушгийг харахыг хүсвэл намайг уншвал. Энэ бол хүний уушигны цус. Энэ бол хүний зүрхнээс ирж буй артерийн судас. Энэ бол хүний уушигнаас гарч буй венийн судас. Энэ бол хүний уушигны мөгөөрсөн хол. Энэхүү том ажлыг гүйцэтгэж байгаа эс болон судсан дахь зарим эсийн талаар судалцгаая. Бяцхан шинжлэх ухаанч минь 3D судсыг харахыг хүсвэл намайг уншвал. Энэ бол хүний судсан дахь улаас буюу эритрат. Гүйцэтгэх үүрэг нь хүчил төрөгчийг уушгаас бүх биеийн хэсэгт зөөж нүүрс төрөгчийг буцаан авчирна. Гемоглобин гэдэг улаан өнгийн уурыг агуулсан цөмгүй хавтгай хэлбэртэй байдаг байна. Хүчил төрөгчтэй улаан эсийг оксигемоглобин, харин нүүрс хүчилгээтэй улаан эсийг карбогемоглобин гэнэ. Энэ бол хүний судсан дахь цагаан эс буюу лейкоцит. Гүйцэтгэх үүрэг нь дархлааны хамгаалалтад оролцдог гадны нян вирус шимэгчийг устгадаг. Цөмтэй янз бүрийн хэлбэртэй бөгөөд олон төрөлтэй байдаг байна. Энэ бол хүний судсан дахь ялтас эс юм. Түүний гүйцэтгэх үүрэг нь цусны бүлэглэлтийг үүсгэж шархнаас цус гаргахыг сэргэлдэг. Гол онцлог нь цөмгүй жижиг хэлбэртэй ясны чөмгөнд үүсдэг байна. Энэ бол хүний зүрхний уушигны венийн судас. Энэ бол хүний зүрхний зүүн тосгор. Энэ бол хүний зүрхний 2 хавтаст хавтдаг юм. Энэ бол хүний зүрхний зүүн ховтол юм. Энэ бол хүний зүрхний гол судасны талсаран хавтдаг юм. Энэ бол хүний зүрхний гол судас буюу орт. Гол судсаар гарсан хүчил төрөгчтэй цус нь хүний зүрхний их хэрэгэлт юм. За тэгвэл өнөөдөр үзсэн мэдлэгээ шалгая. Энэ зүрхний ямар тусалгаа байна вэ? Энэ зүрхний ямар тусалгаа байна вэ? Энэ зүрхний ямар тусалгаа байна вэ?
Энэ зүрхний ямар тусалгаа байна вэ? Зүрхнээс гарсан цус нь уушгинд очих нь энэ нь зүрхний баг эргэлт юм. Харин зүрхнээс бүх бие эрдэмж зүрх гэрх нь энэ нь зүрхний их эргэлт юм. Амьсгал. Гэхдээ хүчил төрөгчтэй юу үгүй юу? Бидний эсүүд хоёр янзаар амьсгалдаг. Нэг нь хүчил төрөгчтэй, нэг нь яравчсан нөхцөл байдаг. Энэ нь юуны томьёо вэ? Глюкозлаар нэмэх нь хүчил төрөгчдийн зөв нүүрс төрөгчийн давхар эсэл болон ус нэмэх энерги. Тэгвэл энэ хоёр томьёо юугаараа ялгаатай байна вэ? Тийм ээ. Зөв тав. Нэг нь хүчил төрөгчтэй болон нөгөөх нь хүчил төрөгчгүй. Бас нүүрс төрөгчийн давхар эсэл устай байгаа бол нөгөө доотлих нь лакс хүчлгээд шууд байна. Бас дээрээс нь энерги нь нэг нь их, нэг нь бага байна. Дээдлэх нь аэроб амьсгал бол доотлох нь анаэроб амьсгал юм. Аэроб амьсгал нь глюкоз болон хүчил төрөгч хэрэгтэй байдаг бол анаэроб амьсгалын хувьд зөвхөн глюкоз хэрэгтэй байдаг. Үүний үр дүнд нүүрс хүчлийн хий болон ус төрөгч болон энерги ялгардаг аэроб амьсгалын хувьд. Харин анаэроб амьсгалын хувьд сүүний хүчлийн давс болон бага энерги гардаг. Үүний хаягдл нь анаэробийн хувьд бол устгагддаг бол анаэроб амьсгалын хувьд булчны өвдөлт үүсгдэг. Энэ нь бидний мэдхээр булралт юм. Бяцхан шинжлэх ухаанч минь мэдлэгээс орохыг хүсвэл намайг уншвал. Амжилт. Та дээрх дөрвөн QR кодыг уншуулан орж бүр тарих хотод зүрхний 3D мэдээллийг харахыг хүсвэл эдгээр 4 QR кодыг уншуулан ороорой. Амжилт. Энэхүү манай бичлэг дууслаа. Баярлалаа. Баяртай.